Өөдөр манай спайк 8 гэж гэрээсээ бийцэх гэж өглөө гараад тэгээ өглөө ирэхгүй байхаар нь би ажилтаа болохоор ажлаасаа хоцрох гээд явцсан. Одоо цаг 6 болж байгаа байхгүй юу? Манай гэрийнхээ гадаа намайг хүлээгээ сууж идэг эцтэй. Азар өнөөдөр гайгүй дулаах сэрэг хүн байна. Хөөхөдөө гэрийнхээ гадаа намайг хүлээсэн сууж шít. Дураг чинь тэгээд хүн ажилдаа хоцрох гэдэг чинь ирэхгүй байсан. Нохоотойгоо цуг тараад орж ирж шít. Манай хүн чинь ажлаа тараад аа. Энэ тентх янз янзын юмаа тараад. Би чи ажлаа тараад ирж идэг. Бид хоёр талаас уулзж идэг. Хөө ичи санаа зовхон байна уу? Залуу. Аа? Өглөө тэгээд нэг ганц цаг л тэнцэлтэй. Өдөржингөө тэнэх ямар шаардлага байд юм бэ те хараа. Хүн өглөө тэгээд ард хашаан таарчаад зүгээр араа ой. Би ууртаа шүү. Оръё. Усанд оръё. Чи яг залбирлаа. Яг залбирчлаа. Даарж байгаас дээ. Цангац. Би энэ нөгөө нэг торыг нь хураацсан байхгүй юу? Уус нэг хинхтэй торон дотор унтгаа байлцсан. Цангаж өгөх гэж байгаа өдөржингөө ус мөсгөө. Яа, ийм нохоотой ч болчих ч дээ дурак. Хоол молоо бүр асгаж зутгаад өглөө бүр амар гараа явсан нь яа. Та хэдэд бас манай нохоотой адилхан юм бүтэхгүй нохоо байна уу? Яа яа яа. Амар. Гэтэ манай нохоос бас мундаг. Амар тийм introvert биш. Extrovert. Бүр айгүй мундаг. Энэ гудамж том том нохоотой тоглоолгүй гэдэг. Нөгөөдөл нь айгүй хөрх сонирхол тоглоолгүй гэдэг. Тэгээ ээж л энэ найзтай. Нэг алаг найз нь өглөө алаг найзтайгаа энэ ард явж исэн. Тэгээ дуудсан чинь хурж ир наавны харчаа зогтцсон байхгүй. Цаашаа найз руу гүг явцсан. Тэгэхээр за за тэр чигтээ би хаяад үржил ажилд явцсан. Тэгээ сая орж ирж шин. Харин да. Үдэнд хөөр хөнгө шүү би зүг хүлээж сууж идэг. Цангацсан байгаа та тэр юм. Сая биеийг нь чих тайлчраар ачиж байгаа жоон даарцсан байж магадгүй гэдээ тусанд оруулах чаа болчихлоо. Одоо энэ ингээ шөнжөнгөө. Орой хүртэл унтна. Сэрхээр нусанд оруулаа шүд амаа нугахаас. Энэ хавар ингэж байгаа юм чи энэ 100 бол гэрдээ орж ирэхгүй юм шүү. Орой унтах гэж л орж ирэх юм шүү энэ амир. Амиргаар. Тас гэрийнхээ үүднээс хөөхөн хүлээгээ суугаад байгаа маа чаавас. Дурак юм нэр. Тэргүүлж аваа. Сурталчилгаа Хай. За амралтын өдрийн мэнд. Би дандаа энэ хувцсыг өмсдөг анзаарсан уу? Энэ хувцс ягаад гэвэл айгүй тухтай байдаг юм. За амралтын өдрөөрөө би нэг дуусгаагүй юмаа хийх гээд оо энэ араа энэ өмсийг би өөрөө бодсон шүү. Гоё юм уу? За энэ яах вэ? Дуусгаагүй юмаа хийх гээд хэмэн жил лөө би нэг уушгаараа эмнэлэг твцсэн байдаг байхгүй юу? Тэгээ тэндээ за эмнэлэг дараа хэд хонох юм чинь зүгээр суухаар гээд юм хийгээд тэгээд ийм юм захиалсан юм аа. Тэгээд уул нь энийг тоон юм чинь гээд тэг гой төөгөөтэй цуг бодвол гоё юм болов гэж бодоод би төөгөөд нэг хөөрхөн 10% ч юм уу. За 3% ч юм уу. За ингээд жоох ингээд деталь цэвэрлэж бодох нэг хэдийн юмнууд ямарсан бодох юмнууд ингээд үлдээсэн. Тэгсэн чинь төөгөө баг бодохгүй юм шиг байна. Төөгөө хүлээ гэж ил болчлаа. Одоо би өөрөө бодох гэж байна. Тэгээ өнөөдөр ямар ч энийг гаргаас гараад дуусгая. Энэ тоон хөөрхөн байгаад айл гэрт нэг юм хөөрхөн. Тоон. Би бол гоё юм боловч та зүгээр ингээд захиалд авсан. Тэгээ а би энэс нэг кино эхлүүлээд үзээд эхэлсэн байна. За энэ ч яг уу зүгээр энийг хийнгээ хажуугаар нь панчаналж байгаа. Эсвэл зурагт үзэнгээ бан энийгээ хийж байгаа ч юм. За мэдэхгүй тэр бол хамаахгүй. За ямар ч энэ хөргөн байгааз. Манай нохоо байхгүй. Манай нохоо гараа явсан. Хашаанд үхэр ороод ирсэн байсан бохгүй юу? Оо, хөрлөө хуцаалаас. Тэгж ижаал за манай нохооч уулын энэ танд хашаанд нэг юм хүм орж ирэхээр ингэ амтан юм орж ирэх хуцаа гаргах байхгүй юу? Тэгсэн чи арай үхэр зүгээр манай нохооны хувьд далин байсан. Зүгээр хүрэн дээр нэг очиж нэг ингэж харж гайхаж гайхчихсан. Тэгэл хашааны ялгаар гараад гүйтсэн. За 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 тэр ч яах вэ? Энийг хийцгээе. Ямархуу зураг зурхаар амар гоё нэг тийм. За, зурагч биш заяа. Ер нь дайлан ч юм уу, ингээд ямар нэг ингээд юм хийхээр амар гоё нэг тийм тайвширдэн шүү дээ. Мэдгүй. Нэг тийм гоё дотор онгоогоод нэг 50 болоо. Тэгээ за нэг цаг цаг ингээд хийгээ суучих гэж тэгдэг ч юм уу. Тэнгүүд нэг бит 2 цаг, 3 цаг өнгөрцөн. Тэгээд ер нь цагаа анзаараагүй бүр ингээд орцсон. Элдв янзын асуудлууд, масуудал, ажил мажил ч юм уу, эсвэл өөр хувийн гэр бүлийн янз янзын асуудал масуудал. Ерөөсө бодогдохоо очиж. Амар гоё. Тэр ингэж хийвэл та надаас амар гоё юм. Надтай адилхан ингэж хийдэг хүмүүс байна уу? Оо яана. Ийм хурдан заваарч. Баларсаа. Бараг нохоогүй болчлоо. Манай нохоо хэд гэж гарлаа? Ямар ч байсан гарсан юм аа. Тэгээ байхгүй. Нөө өхөр хөөн гэж ярьснаа да. Тэр чигт одоо л орж ирээгүй. Одоо цаг 10 болж байна. Тэр өхөр хөөгч өдөр штэ. Тэр гадаа амар хүйтэн байна. Уул нь цасаас сасаар ёо цасаар шуурхад уул нь ирсэн байхгүй юу? Яана одоо наа чин дараа хөдөж өглөө дээ гэж бодож исэн чинь байхгүй. Алга болцсон. Сая тэгээд би машинда бензин хийнгээ баахан хайж явлаа. Харна хочо харахуд харагддаггүй юм байна. Яаж л жижиг. Тэгээ орсон байхгүй. Одоо өөрөө хүрээд ирэх байлгүй дээ гэл найдал байж байна. Хөлдөж өгөх гэж байгаа юм нэг ирлээ. Чи өө ямар тэнмэл юм бэ өөш? Хэдэн цагт ирж байгаа? 10 өнгөрч ийн цаг ой. Ичгээ байсан юм бэ өөш? Өөш. Яаж яаж? Наашаа нэг харагдах ой. Ичээч. Ой. Ичж гин үү чи? Өөдгөө амта. Чамайг үхчихүү барьчихүү гэж айгүй санаа зовлоо штэ. Өөш. Инстэ зэм штэ. Яаж маргаашаас би чамайг нэг суулгаад тавихгүй заяа. Одоо дандаа уяатай гарч бийдсэн за. Өөдгөө амта. Амар санаа.